За хоёр зүйл асууя. Нэгдүгüрт нь ер нь цаашдаа ингээд нийслэл дагуул хот бүр дээр хууль гаргах юм уу? Нийслэл ирэх зүйн байдлын тухай хууль дээрсэн дагуул хот гэсэн тусгай бүлэг байгаа. Энэ харилцаагаараа зохицуулж болоогүй юм уу? Энэ хүрээндээ тодтгол хийж юм, энэ хүрээндээ одоо хуулиндаа өөрчлөлт болоод явж болоогүй юм уу? Заавал ингэж одоо шин зүү мод хот гэдэг юм хууль заавал боловсруулах хэрэг байна юм уу? Цаашдаа ингээд улсын зэрэглэлтэй болон дагуул бүх хотуудад бид нар хууль гаргах юм уу? Эрдэнэ хотын хууль, Дархан хотын хууль, шинэ Хар Урам хотын хууль. Тэгээд дагуул танаачхан бахан дагуул хотууд байх юм, бүх дагуул хоттоор ингэж хууль гаргах уу? Уул нь энэ чинь нэг л хуулиар зохицуулах чинь нийслэл ирэх зүйн байдлын хууль биш шүү дээ. Дагуул хоттой холбоотой асуудлыг бол. Тэгээд дагуул хоттой холбоотой асуудлыг нэг хуулиар яагаад зохицуулж болоогүй юм бэ гэдэг нэгдүгээр асууж байгаа. Хоёрдугаарт нь газар нутгийн холбоотой асуудал гараад идэг. Төв аймгийнхэн жаг эсэргүүцэлтэй бол яриад идэг. Тэгээ энэ хуулийн төслийг боловсруулсантай холбоотуудад төв аймгтаа ер нь ойлголцлын асуудлууд ярьсан уу? Одоо энэ хууль гараад ингээ хэрэгжээд явах тань зэрэг ямар нэгэн асуудал үүсэх үсрэгүр дагуурууд гэсэн ийм хоёр зүйлийг тодруулъя. За энэ хууль маань бас хот тосны эрх зүйн байдлын хуультайгаа бол уялднаа. Дагуул хот нь бол орон нутгийн зэрэглэлтэй хот байх юм. Орон нутгийн зэрэглэлтэй хотыг дагуул хот байдлаар бас хөгжүүлж болно гэдээ хот тосны эрх зүйн байдлын тухай хууль дээр бид нар бас тодорхой заасан байгаа. Өөрөөр хэлэх юм бол 7-7 дээр бас байгаа. За шин зүүн мод хотын хувьд бол яагаад би таасан хуулиар зохицуулах гэдэг өгөхөөр нэлээд онцлог байгаа. Нийслэл болон нийслэлийн харьяа бөгөөд Төв аймгийн газар нутгийн дэвсгэр дээр байж байгаа. Өөрөөр хэлэх юм бол Төв аймгийн одоо хит хитэн сумын нутаг дэвсгийг хамруулан байгуулж байгаа. За хоёрдугаарт хөшгийн үндэ дээр бол одоо олон улсын зэрэглэлтэй энэ манай одоо ганц нисэх буудал маань ингээд байж байгаа. Энийг дагуулж бас Аэросити маягийн хот байгуулахын тулд бас тодорхой хэмжээний горим төлөвлөлтийн хувьд бас нилээдгүй онцлогууд байгаа. За бид эдийн Төв аймгийн одоо энэ шин зүүн мод хотын асуудал дээр бас яг бүсцсэн хөгжлийн одоо үзэл баримтлалын үед яаж Улаанбаатар Төв аймгийн интеграц буюу эдийн засгийн интеграцт орж хөгжиж болох вэ гэдгийг бас энэ одоо бас загвар болоосаа гэж хүсэж, за энэ дээрээс орж ирэх орлогыг нь одоо Төв аймагт хуваалцах байдлаар ингээд явж байгаа. За одоо зүүн мод хотыг сумыг бид нар бол усын зэрэглэлтэй хот болгож хөгжүүлнэ гэдээ явж байгаа. Энэ шин зүүн мод хот нь бас алстаа бид тааж одоо бас энэ одоо хоттойгоор нэгтгэж бас одоо хөгжих болцоотой байна. Энэ бол тодорхой цаг хугацаанд шилжиж орно гэж үзэж байгаа. Тэгэхээр энэ бас засаг захиргааны шинжилтийн хувьд бас онцлог байгаа. Нилээн одоо гадны хөрөнгө оруулалтыг татах, санхүүгийн төв байгуулах, аялжуулалт, за эргээд одоо бас энэ Улаанбаатар хотод төлөвлөх боломжгүй зарим бизнесийн үйл ажиллагаанууд дэмжиж одоо бүтээн байгуулалтыг хийх энэ онцлогоос нь шалтгаалаад шинэ одоо захирагчийг бол 6 жилээр томилно гэж байгаа. Бусад одоо орон нутгийн зэрэглэлтэй хотуудыг бодвол одоо бас улс төрийн циклээс илүү гарсан буюу тодорхой юм урт хугацаагаар тогтвортой байдлыг хангах зэрэг ийм нөхцөл байдалтай байгаа маа. Тийм учраас илүү их одоо бие даасан хуулиар хөгжих болцоотой. За бусад дагуул хотын асуудлууд дээр бол бие даасан хууль гарахгүй, шаардлагатай бол гаргаж болно. Энэ бол хот тосны эрх зүйн байдлын хуулиар бол орон нутгийн зэрэглэлтэй хотын одоо зохицуулалт нь үйлчлээд явах юм байна. За нийслэл Улаанбаатар хотын хуулиар шууд зохицуулт ч юм уу одоогийн зохицуулалтаар явахаар захирагчийн шууд Улаанбаатараас томилно гэж чинь. Тэгэхээр нөгөө иргэд маань зөвлөө сонгож чадахгүй, зөвлийн гишүүнээ сонгож чадахгүй, захирагчаа сонгож чадахгүй ч гэдэм юм уу. Маш олон одоо зөвлөлт нь бас иргэдийн одоо бас дэмжлэг авахгүй байх магадaltaй учраас энэ хууль эрх зүйн орчныг өөрчил тухайлан хууль явъя. За бусад орон нутгийн зэрэглэлтэй хотуудын асуудлыг хот тосны эрх зүйн байдлын хуулиараа зохицуулъя гэж байгаа. За ажлын хэсэгт бол бид нэр Төв аймгийн төлөөллийг оролцуулсан 100 мод хотын засаг дарга Саран гэрэл болон за Төв аймгийн удирдлагуудад бол бас мэдээллийг бас өгөө явсан. За Улаанбаатар хотын бүссэн хөгжлийн формоор бас Төв аймгийн удирдлагуудыг бас уурьсан байгаа. Тодорхой мэдээлүүд бол бас. За яг засгийн газар боловсруулал хотын ажлыг гээд байгаа байдлыг харахаар бол дэмжмээр байгаа юм. За яг амьдрал дээр энэ яаж хэрэгжих вэ гэхээр тун хүнд байгаа юм. Энд чинь нэг бүтц санал 3 шаталтай нэг 4 шаталтай болгочихж байна шүү дээ. За алдарч ахтлын сайхан хорооны үрэн мөрөг нэмж байгаа гэдэг нь хог нохоо автобусны бол 3 л байна шүү дээ. Нэмж байгаа 3 юм чинь. Тий. Уул нь бол та нар анханасаа тэр эрх мэдэл нэмий гэж байгаа бол тэр хорон дээр л эрх мэдлийг нэмэх ёстой шүү дээ. Хог нохоо эзэнгүү нохоо эзэнгүү муур автобусны зогсвол 3 л байна шүү дээ. Өөр юм байхгүй. Тий. Тэгэхээр бол энэ бол нэг том амжилтанд хүрнэ гэж би бол итгэхгүй байна.
Тий. Гэтэе яг үгээр нэг оролдод үзье. Тэгээ одоо батлсан хууль чинь уулнууд энийг энэ жил намар 10 сард хэрэгжүүлэх байхгүй юу? 4 жилийн дараа хэрэгжүүлэх хууль одоо батлах хэрэг байгаа ч юм уу гэж. Тий, би бол хэрвээ энийг ингэ шуурхаа хийчихсэн бол та нар 10 сарын сонгуультай хамтдагч хийгээд нэг циклд оруулж явна уу гэхээс нэг циклгүй эзэж юм уу шахихгүй шүү дээ. Тий. Тийм хийчих байгаа байхгүй юу? За тэгээ яг эрэгд чи юу хүн тэгэл одоо сонсоод байж. Манайд ямар нэг их хот нотын юмд ороод идэв биш. Эрэгд нь юу хүн тэгэл хараад эрэгдээс санал асуусан юм уу энийг? Хамгийн гол нь эрэгд энийг юу гэсэн хотын эрэгд? Санал асуугаад аа маш гоё юм байна тэгье гэсэн юм уу?